Эдийн засаг нэг үеийн бодвол сэргэж байгаа ч тэгтлээч бас сайжирч чагаагүй байна. За иймд хэмнэлтийг боддоор хийхийн тулд дарга нар өөрсдөөсөө эхлэх хэрэгтэй талаар иргэд байнга ярьдаг. Ялангуяа сай дарга нар цалингаа тануул тансаглаасаа татгалзаж чадахгүй юмаа гэхэд ядчил хот дотор унаж яваа машина цахилгаан хөлгөрт болгол бензин шатхууны зарлаас их хэмжээний мөнгө хэмнэх боломжтой юм. Том утгахгүй улсын хурал 2019 оны улсын төсвөө хэлцэх гэж байна. Мэдээж жил бүрэл төсөв хэлцэх үеэр хэмнэх тухай ярьдагч тойргийн төсөв батлаад өнгөрдгөө. Тэгэхээр сайд дарга нар энэ удаад бодит хэмнэлтийг өөрсдөөсөө эхлэх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол ядчил хот дотор албан хэрэгцээнд ундаг том жипнүүдэд цахилгаан хөдөлгөөрт машинаар солиул бензин шатхуунаас их хэмжээний мөнгө хэмнэх гарц байна. За ганцхан жишээ дурдъя. Төрийн өмчит байгууллагуудад 5058 автомашин ашиглаж байна. За үүнээс 812 нь том аврын, 159 нь дунд аврын жип машин байна гэсэн судалгаа гарчээ. Судалгаанд хамрагдсан байгууллагууд автомашинд жилд дунджаар 3889-өөс 4000 литр шатхуун зарцуулж байгаа нь сайд дарга нар хэрэгцээндээ ихэвчлэн 100 км-т 18-аас дээш литр шатхуун зарцуулдаг машин ундаг болж таарч байна. Цахилгаан машин одоо 41 байна. Одоо Nissan Leaf гэдэг машин бол эхний дөрвөн машины нэг онсны хүний нэг бол би 41 үлээ болжээ. Тэ? Тэгэхээр ингэ хурд хугацаанд өсөж чинь. Би одоо бензиныг бол одоо мартсан байна. Тэр би бензинд одоо мөнгө өрхөө маа болоод мартсан байна. Хөдөө гадаа явах бол мэдээж одоо бензин хэрэглээд явдаг машинынхаас ур гарц байхгүй. Одод бол ямар ч асуудал бол байхгүй. Тэгэхээр би одоо бол цахилгаанд жишээ нь яг өнгөрсөн хугацаа нэг 40,000 орчим төгрөг л цахилгаан зарж ирсэн сард. Тэгэхэд чинь баг одоо энэ 20 гаргаж хийддэг машинууд чинь баг сард миний хэрэглэж байгаа бензин чинь баг одоо баг 2500 2 сая руу дөхөн үсттэй энэ чинь хөдөө гадаа яваад ингэж байх юм бол ийм тодорхой эмэлт гарна гэдэг бол хүний амьдралд маш эерэг үзүүлэлт юм аа. Тэгээд дараа жилээс бид нэр цахилгаан машины олон станцуудыг байгуулах ажлыг хотын цахилгаанд бас уламжилсан. Нэг бодтой шийдвэр гарсан. Зам тээврийн сайдд одоо минь гаргасан миний одоо хүсэлтийн дагуу 10 дугаар сарын 1-ний өдрөөс цахилгаан машинууд бүгдийн ногоон дугаартай болгочих. Ногоон дэвсгэртээ эко дугаартай болгож байна. Тэгээд эко дугаартай яваад хэлэхээр ялгарч эхэлнэ. 2021 оноос нийтийн тээврийг цахилгаан машин цахилгаан хөдөлгүүрт шилжүүлэх хуулийн төслийг одоо санаачилж энэ хуулийг хэрэгжүүлэх бололцоо бол мөрдөж байгаа юм хууль санаачилж